Сайн байцгаана уу? Сонсож байгаа өдрийн мэндийг хүргэе. Манай өнөөдрийн дугаараар 2016-аас 2017 оны хооронд болсон 4 хүний амь насанд хүрсэн. Мөн дээрэс нь нэг хүнийг маш олон удаа хутгалж түүнийг алахыг завдсан хэргийн талаар ярихаар бэлтлээ. Шүүхийн шийдвэр дээр хэрэгт гарч буй хүмүүсийн нэрсүүдийг нууцлсан байдаг тул та бүхэнд ойлгомжтой байлгах үүднээс түгээмэл нэрсээр орлуулан хүргэж байна. Ингээд бүгдээрээ шүүгдэгчийг Б гэж дуудаад хэргийг эхлүүлцгээе. Шүүгдэгч Б нь 1988 оны 8 сарын 6-ны өдөр Улаанбаатар хотод төрсөн. Эрэгтэй, бүрэн дунд боловсралтай, мэрэгжилгүй, эрхэлсэн тодорхой ажилгүй нэгэн. Тэрээр Баянзүрх дүүргийн 5 дахь хороонд оршин суудаг бөгөөд ам бүл 5 эцэг хийх ах иш нарын хамт амьдардаг байжээ. Өмнө нь тэрээр олон удаагийн ял шийтгэл авч байсан. Тухайн хэрэгээс нь одоо товч дурдах юм бол 2003 онд тэрээр 2 жилийн хорих ялыг авсан. Тэгээд тухайн үед түүний ялыг 1 жилээр хойшлуулж байсан юм байна. Мөн удалгүй 2004 онд дахин гэмт хэрэгт холбогдож энэ удаад 2 жил 6 сарын хорих ялыг авсан. Ингээд бас мөн адил 2005 онд хугацаанаас өмнө тэнцэнгээр суллагдсан. Суллагдаад удаагүй дахиад 2006 онд гэмт хэрэгт холбогдоод энэ удаадаа 10 гаруй жилийн хорих ялыг авсан байдаг. Гэхдээ энэ дээр агуу сонио 10 гаруй жилийн хорих ялтай хүн ерөнхийлөгчийн уучлалаар суллагдаж болдсон бах та гэд би энэ үед их гайхсан. Тэгээ би хуулийн хүн биш болохоор сайн мэдэхгүй байна. Ямар ч гэсэн 2006 онд 10 жилийн хорих ялыг аваад ерөнхийлөгчийн уучлалаар суллагдсан юм байна. Тэгээд гарч ирээд удалгүй 2009 онд дахин гэмт хэрэгт холбогдоод 1 жилийн хорих ялыг аваад энэ нь яг 1 жилийн хорих ялыг бол биеэр эдлээд 2010 онд суллагдсан юм байна. Мөн дахиад энэ хүн шоронгоос гарч ирээд дахиад удаагүй 2011 онд гэмт хэрэгт холбогдоод 3 жил 6 сарын хорих ялыг авсан. За тэгээд энэ 3 жил 6 сарын хорих ялыг энэ бас л хугацаанаас нь өмнө сулцсан болов уу гэд гайхаа харсан үгүй байсан. Тэгээд энэ бол ялаа бол биеэр эдлээд 2013 оны сүүлээр суллагдсан. Ийм гэмт хэргийн түүхтэй нэгэн байсан. Шүүгдэгч Б нь нийт 4 хүний амь насанд хүрсэн. Тэгээ шүүгдэгч Б-гийн хамгийн анхны аллаг бол 2016 оны 5 дугаар сард хамт арх хувааж уусан хүнийхээ амь насанд хүрсэн байдаг. Б-гийн хамгийн анхны хохирогч нь Галаа гэх иргэн байсан. Талигач Галаа нь 2014 оноос хойш арх угаад гэртээ ирэхэн байсан. Тэгээд тэнвэл амьдралыг сонгоод уг нь бол бэлэнгэр орон байгаад идэг. Тэгэр орондоо байдаггүй, арх угаад, гадуур, энэ тентхийн тараншаанаар хоноглоод ингээд явдаг болчихсон байсан. Тэгээд хамгийн сүүлд талигач нь гэртээ 2016 оны 4-р сард зодуулсан байдалтай орж ирсэн. Тэгээд түүнийг ар гэрийнх нь хараад түүнээс юу болсон юм? Яагаад ийм болчихсон юм бэ гэж асуухад намайг Б гэх хүн намайг зодцсон. Тэгээд л ингээ гэртээ ирлээ гэж хэлсэн байгаа. Тэгээ уг явдал болсноос хойш 2 хоногийн дараа өнөөх чимгээ гэх чимэгтэй талигач Галааг гэрээс нь сурч ирээд аваад явсан байт юм байна. Уг мөчөөс хойш талигач Галаа нь гэртээ ирэхгүй байсаар байсан. Тэгээд гэрийнх нь гайхаад им даалга болтгүй дээ. 4 сараас хойш ингээ ор сураггүй. Бараг ингээ 6-7 сар болчлоо гэд 11 сард цагдаад түүнийг хайх, эрен сурвалжлуулах хүсэлтэд гаргаж өгч исэн байна. Талигач Галааг энэ шүүгдэгч Б гэх чинь хамт арх ууж байж байхдаа түүнийг зодоод алаад нуучихсан байсан. Энэ хэргийнхээ талаар шүүгдэгч Б нь дараах мэдүүлгийг өгж байсан. Тэрээр хэлэхдээ би өдрөө санахгүй байна. 2016 оны 5 дугаар сард байх Зайсан Сквер гэдэг барилгын хашаанд талигач Галаа, Дөөг болон Жижигэ гэдэг одоо л талигач болчихсон. Бид 4 арх уусан юм. Манай эхнэр чимгээ их арх уудаг ба Галаа нь хуучин нөхөр нь байсан. Галаа чимгээг дагуулж яваад арх уулгаад байдаг болохоор би эхнэрээ хайж яваад Галаатай зайсан таарчихсан юм. Тэгэхэд Дөөг Жижиг нартай хамт байсан. Галааг Дөөг эхлээд толгоороо цохисон. Би атгсан гараас арай том хэмжээний чулуу аваад түүнлүү шитгэхэд яг цээжинд нь онсон. Дөөг дахиад тогоогоор цохих гэж дайрахад Жижигээ түүнийг нь болиулсан. Би Галаагийн мөрд нуруу хэсэг рүү тогоог нь булааж аваад цогсон. Тэгээд Жижиг болон Дөөхнөр яваад өгсөн. Би Галаатай хамт унтаад үлдсэн. Галаа ёолоод л хэвтэж байсан. Би шүн сэрээд харахад хөшинг байдалтай цэв хүүтэн болчихсон. Өмдөндөө цэцэг алдсан бололтой өмхий үнэртэй тэсэн. Тэгэхэр нь би цогцыг зүүн урд зүгт 100 м зай дүүрч аваачин нүхэнд хийгээд дээрээс нь гудас төмөр тавиад чулуугаар дүүргээд орхисон. Би уг хэргийг ганцаараа үүрэх ёсгүй. Дөг гих хүн байгаа. Харин Жижигэ гих хүн нь талигач болсон гэж ярьсан. Гэвч шүүгдэгч байна.
худал мэдүүлэг өгч байсан бөгөөд үүн нь just баригдсан. Тэгээд дахин мэдүүлэг өгсөн. Тэрээр хэлэхдээ би мэдүүлэг өгөхдөө хэрэгээ удаашруулах зорилгоор худлаа нэр зохиогоод хэлчихсэн юм. Тэр хэрэг болох үед галаа жижигээ бид 3 байсан хэмээн хэлсэн. Ингээд цагдаа нарт талигаачийн цогцыг булсан байх газрыг зааж өгсөн. Хэргийн газар мөрдөгчд одоо Бэгийн өгсөн мэдүүлгийг шалгахаар газар дээр ноцсон. Тэгээд түүнээс асуусан. Чи яг хаана булсан юм гэж асуухад Бэн тодорхой нэг газрыг зааж өгсөн. Тэгээд тухайн газар нь хан уул дүүргийн зайсан орчимд байсан бөгөөд тухайн зааж өгсөн цэгийг шалгахад үнэхээр хашаан дотор булсан цогцос олдсон. Тухайн бүх үйл явцыг цагдаа нар бичгээр тэмдэглэж, камерын бичлэг хийж, CD дээр хуулан, эд мөрийн баримтаар хэрэгт авсаргасан. Түүний заасан газар дээрээс бодит нотолгоо олдсон, уг хэрэгт оролцсон гэдгийг батлах хамгийн хүчтэй баримтуудын нэг болсон юм. Үүний дараагаар цогцыг олсны дараа шүүх эмнэлгийн шинжилгээ хийсэн. Шинжээчид задлан шинжилгээ хийхэд талигаачийн биед олон ноцтой гэмтэл илэрсэн. Тухайлбал гавлын яс цөмөрсөн, эрүүний яс хугарсан, хавирга болон бусад яснууд гэмтсэн байсан ба эдгээр нь бүгд мохоо зүйлийн хүчтэй цохилтоос үүссэн байжээ. Хэдийгээр цогцос удаан хугацаанд байсан улмаас муудсан тул үхлийн шалтгааныг нарийн тогтоох боломж хязгаарлагдмал байсан ч дээрх гэмтлүүдээс үзэхэд гавл тархины хүнд гэмтлийн улмаас нас барсан байх өндөр магадлалтай гэж шинжээчид дүгнсэн байна. Мөн талигаачийг хэн болохыг тогтоох юм тулд ДНХ-гийн шинжилгээ хийсэн. Энэ хүрээнд талигаачийн ойрын төрөл садангийн хүний цуснаас дээж авч харьцуулахад олдсон цогцны ДНХ-тэй тохирч байсан бөгөөд хромосомын шинжилгээгээр тэд хоорондоо төрсөн ах トゥ байх боломжтой гэж тогтоогдсон. Ингэснээр олдсон цогц нь талигаач галагийнх мөн болох нь шинжилгээгээр батлагджээ. Ингээд шүүгдэгч байна. Уг хэргийг үйлдчихсэн мөртлөө юу ч болоогүй мэт энгийн хэвийн амьдарсаар ирсэн. Ингээд бараг 9 сарын дараа шүүгдэгч нэг шөнийн дотор 3 хүний амь насанд хүрсэн. Одоо бүгдээрээ уг хэргийн талаар сонсцгоё. 2017 оны 2 сарын 12-ны өдөр шүүгдэгч байна. Эхнэр чимгээтэй Нарантуул зах дээр түүхийн эд тушаах гад явж байсан. Ингэж явж байхдаа одоо өмнөх хэрэг дээр гарсан нас барчихсан гэж яриадсэн жижигэ мөн Баатраа гэх хүн Туяа гихч одоо эмэгтэй одоо ийм 3 хүнтэй тэр хоёр тааралцсан. Тэгээд эднэр тавуулаа болж аваад нийлээд бөөнөрөө арх ууцгаасан. Жижигэ Баатраа Туяа 3 ч гэсэндээ одоо цуглуулсан одоо түүсэн зүйлээ тушаах гад бас Нарантуул дээр явж байж таарсан юм байна. Ингээд бөөнөрөө Нарантуул дээр арх ууцгаасан. Тэгээд одоо бүгдээрээ маршалын гүүрний доор байх Тараншаал руу явцгаая гэд бөөнөрөө явсан. Тэгээд тухайн Тараншаанд жижигэ болон Туяагийн амь насанд хүрсэн. Энэ талаар утгалуулсан мөртлөө амьд гарсан Баатраа дараах мэдүүлгийг өгчээ. Тэрээр хэлэхдээ тухайн хэрэг явдал болдог өдөр Нарантуул зах дээр танил бэ түүний эхнэр гих чимгээ мөн жижигэ Туяа бид 5 арх уусан. 0.75 литрийн Чингис архинаас 2 шилийг уусан. Тэгээд бөөнөрөө маршалын гүүрний доор очсон. Тэгэхэд шүүгдэгч бай согтуурхаад жижигэ бид хоёрыг цогсон. Тараншааны гадаа бэ уурлаад согтуурхаад зүгээр байхад миний маш олон газар хутгалсан. Тэгээд би гадаа цусаа гойжуулаад үлдсэн бөгөөд шүүгдэгч бэ Тараншаал руу эргэж ороод жижигийг хутгалж зодсон. Би тухайн үед Тараншаал руу орж болиулах гэтэл ямар ч тамир байхгүй болсон байсан. Тэгээд хартал жижигийг бэ хутгалаад зодоод исэн. Бэгийн эхнэр чимгээ болиочгээд орилоод байсан. Би Тараншааны гадаа ухаан алдсан бөгөөд намайг нэг хүн сэрээсэн. Нэг мэтгэд имлэгт байсан. Бэ угаасаа арх уухаараа дээрлэхүү зантай болчотог юм бэлээ гэх мэдүүлгийг өгчээ. Харин тухайн газарт байсан шүүгдэгч Бэгийн эхнэр гих чимгээ дараах зүйлсийг ярьсан. Бэтэй 2 жилийн өмнө Нарантуул зах дээр арх ууж явж байгаад танилцаад түүнээс хойш амьдрах болсон. Нарантуул дээр бөөнөрөө арх ууж байгаад маршалын гүүр рүү явсан. Очоод гадаа харанхуй болсон байсан. Тэгээд жижигэ болон шүүдэгч Б 2 хоол хийж байсан. Туяагч бид 2 орд засчгаад эргээд иртэл Бэг жижигэ Баатраа 2 зодож байсан. Намайг очоод салгах гэхэд Б чи зодоонд оролцоод яах гээд байгаа юм бэ гэд хөөхөд ахаар нь би Тараншаанаас гарсан. Тэгээд удалгүй араас Б хүрээд ирсэн. Би Тараншаан руу эргэж хараагүй. Бас дотор нь юу болсон талаар мэдээгүй гэх мэдүүлгийг өгчээ. Ингээд шүүгдэж Б болон Жимгээ 2 тухайн газраас яваад өгсөн. Тэгээд тэнд одоо ийм хэрэг болсныг хэрхэн яаж мэдсэн бэ гэхээр шөнийн 21 цаг 50 минутанд гал гарч байхыг нэгэн гэрч харсан.
Гэрч тухайн газар яваад очиход удагны гадна нэг эрэгтэй хүн үнс тордог болсон байдалтай байсан. Удаг дотор руу харахад хог шатаж байсан бөгөөд тухайн гадаа хөвтөж байсан эрэгтэй хүн сотууруулах ундааны зүйл хэрэгэлсэн байдалтай байсан гэж мэдүүлсэн. Тэгээд тараншааны гадаа байгаа хүнээс энэ дотор хүн байгаа юу гэж асуухад байхгүй гэж хариулсан хэмээн мэдүүлэг өгсөн. Ингээд гэрч цагдаа дуудсан. Ойролцоогоор 5 минутын дараа хөдөлгөөн тэргүүлийн албан хаагчид ирсэн. Цагдаагийн албан хаагчид ирээд дотор хүн байна уу гэж дуутахад хариу ерөөсөө огт байхгүй байсан. Ингээд онцгой байдлынхан болон одоо эмнэлэг тухайн газарт ирсэн. Гал унтарсны дараа тараншааны нөхрөө явж ороход дотор нь 2 хүнийг цогцос байсан. Тухайн цогцыг шилжүүлж шүүхийн эмнэлэгт хүргэсэн. Ингээд цогцуудад шинжилгээ хийсэн. Тухайн 2 хүний цогц нь жижиг болон Туяагийн цогцос байсан. Туяа нь 2013 оноос хойш тэнмэл амьдралаар амьдарч ирсэн. Түүний охин нь ээжигээ удаа дараа болиулах гэж оролцсон боловч чадаагүй. Туяа нь жижигээдээ нийлж арх ууж явдаг болсон тухай охин нь ярьсан. Харин жижигийн ар гэрээс эгч нь мэдүүлэг өгсөн байдаг ба уг хэрэгт дүүгийнх нь амнаас хохирсонд гомдолтой байгаа тухайгаа илэрхийлсэн. Мөн адил арх уугаад тэнмэл амьдралаар яваад тодорхой хэмжээний хугацааг өнгөрүүлсэн хэмээн ярьсан байна. Шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн дүгнэлтээр далайгаач Туяагийн биед толгой, үзүү, нүүр, цээж, нуруу болон мөчтийн хэсгүүдэд 3-4-р зэргийн түлэгдэл үүссэн болох нь тогтоогдсон. Эдгээр түлэгдэл нь өндөр хэмжээний үйлчлэлийн улмаас үүссэн бөгөөд шинжээчийн дүгнэлтээр тухайн түлэгдлүүд нь нас барсны дараа үүссэн гэмтэл гэж үзжээ. Далайгаачин угаарынхийн чошмог хордлогын улмаас нас барсан. Нас барсны дараа одоо гарсан тухайн галд шатсан гэсэн үг юм байна. Харин жижигэгийн цогцост хийсэн задлан шинжилгээгээр түүний бүх биеийн 95%-ийг хамарсан 3-4-р зэргийн түлэгдэл тогтоогдсон бөгөөд хүзүүний хэсэгт эр үзүүртэй зүйлээр үсгэгдсэн хатгагдсан шарх илэрсэн. Уг шарханд шууд үхэлд хүргээгүй бөгөөд талайгаач нь угаарынхийн хордлого болон их хэмжээний түлэгдлийн улмаас нас барсан гэж шинжээчид дүгнжээ. Мөн нас барах үедээ хүнд зэргийн согтолтой байсан нь тогтоогдсон байна. Биологийн шинжилгээний хүрээнд цусны дээжийг харьцуулан ДНХ-гийн шинжилгээ хийхэд талайгаачдын хэн болох гэр бүлийн хамаарлыг тогтоох зорилгоор төрөл садныг магадлах шинжилгээнүүдийг хийсэн. Үүгээр олдсон 2 цогц нь талайгаач жижигэ болон туяа нарын байсныг баталсан. Одоо харин уг хэрэг дээр шүүгдэгч бэн ямар тайлбар өгсөн бүгдээрээ мэдүүлгэсэн сонсцгоё. Тэрээр хэлэхдээ би жижигийг 10 гаруй жилийн өмнөөс таньдаг боловч дотн найзалж байгаагүй. Баатраг бараг танихгүй 5-6 хоногийн өмнө эхнэр чимгээ хүүхдээ ахыntаа үлдээгээд надтай хамт тараншаанд амьдрах болсон. 2017 оны 2 дугаар сарын 12-ны өдөр 16 цагийн үед Нарантуул захын ард талын түүхий давдаг цэг дээр чимгээ бит 2 жижигээ Баатара Туяа 3-тай тааралтаад арх ууцгасан юм. Бид нэр таарлахаас өмнө тусдаа мөн арх уусан байсан. Замдаа тавуулаа 1 шил 0.75 литрийн Чингис арх авч ууцгасан. Тэгээд маршлын гүүрний тараншаанд очоод жижигээ бит 2 хоол хийгээд Баатара арх аяглаад сууж байсан. Туяагч чимгээ 2 ор засаад хөвтөөд унтаад өгсөн. Баяраа ах намайг архиар шахаад 4-5 удаа дараалж аягалж өгөөд байснаа хоол буцлаад намайг гурил хэрчээд явган сууж байхад Баатар ах гів гинэт чулуу барьж босч ирээд миний толгойн зүүн дээд хэсэгт зүүн хажуу талаас нь цогхоход би босоод өөдөөсөн замдаа давтал жижигхэн араас гараараа боогоод гуруулаа нилийн ноцолтоод Баатара намайг хідэн удаа шанадаа давхаарна уур хүрээд бүсэндээ хуйтайн зүүж явдаг бор өнгийн штэ USA гэсэн бичиг далбаатай тонгоргоо гаргаад Баатар ахын цээж рүү нь хутгалсан. Тухайн үедээ би маш их ууралсан байсан. Дээрээс нь араас нь хүн боосон болохоор би хэдэн удаа хутгалснаа сайн санахгүй байгаа юм. Хутгалчхаад Баатар ахыг цааш нь унгаад жижигэгийн хавирга руу нь тохиолдож байж тавиулаад эргэж хараад жижигийг хутгалсан. Гидэс ходоод хавьд нь хутгалснаа санаж байна. Жижигээ чи намайг хутгалчихлаа шүү дээ гэхээр нь та хоёр над руу дайраагүй бол юу гэж ийм асуудал болох юм бэ? Та хоёр намайг нийлж зодъё гэж ярилцсан юм шүү гэж хэлсэн. Тэгтэл жижигээ энэ тараншаан бол минийх. Би амьдардаг. Чи зүгээр зайл гэхээр нь би гал руу шуудаа хийгээд түүнийгээ буцааж гаргаж ирээд галтай тараншааны гол хэсэгт байсан картонын цаасан дээр тавиад жижигээг өшөглөж унгаагаад чимгээг унтаж байхаар нь татаж босгоод хувцсыг нь өмсүүлээд аваад гарсан. Тухайн үед Баатара миний толгойн зүүн дээд хэсэгт чулуугаар цохиж хагалсан. Гарны энд тэнд жижиг шарах байгаа. Үүнийг бол би өөрөө хүн хутгалж байхдаа гэмтээсэн байх.
Тараншаанаас намайг хөөсөн болохоор би сохтуудаа. Тэгвэл тараншаанд хинэн ч амьдрахаа болъё гэж бодоод шаталсан гих мэдүүлгийг өгчээ. Ингээд шүүгдэж тухайн газраас эхнэр болох чимгээгээ дагуулад явсан. Тэгээд цаашаа явахдаа бас болоогүй. Дахиад нэг хүний аминд хүрсэн. Тухайн хэрэг нь юу болсон бэ гэхээр чимгээ Б2 тэндээс яваад одоо тэр хүмүүсийн Ана гэж дууддаг цэцгийн хэмэгтэйгийн тараншаанд очигээд ярилцаад явсан байна. Тэгээд тухайн газар очтол цэцгийн хананд байгаагүй, тараншаан дотор хинч байгаагүй болохоор нь тухайн тараншаан руу орж суусан. Гэтэл удалгүй тараншаан руу нэг эрэгтэй хүн ороод ирсэн. Тэгээд шүүгдэж Б болон чимгээ хоёроос яагаад одоо энэ тараншаанд та хоёр байгаа юм бэ гэж асуусан. Гэтэл ингэж асууснаас болоод бас мөн адил шүүгдэж Б тухайн тараншаан руу бууж ирсэн эрэгтэйтэй маргалтаад зодтолдож эхэлсэн. Чимгээг тараншаанаас гарч ирэхэд тараншааны амсар дээр чимгээгийн таньдаг Ана гэж дууддаг цэцгийн чинь бас муу адил өөр нэг эмэгтэйтэй зогсож байсан юм байна. Тэгээд чимгээ нь юу ч хэлээгүй цаашаагаа яваад өгсөн. Удалгүй чимгээгийн араас шүүгдэж Б гүүгээд ирсэн юм байна. Ингээд цаашаагаа шүүгдэж Б болон чимгээ хоёр явсан. Харин тухайн тараншаанд байсан бууж ирсэн эрэгтэй хүн болохоор шүүгдэж Б гутгалуулад үлдсэн юм байна. Энэ хэрэг дээр бүгдээрээ одоо Ана гэж дууддаг цэцгээ гих хүний одоо мэдүүлгээс сонсцгоё. Тэрээр хэлэхдээ 2017 оны 2 дугаар сарын 12-ны өглөө одоо тухайн тараншааны амсар дээр хамт байсан эмэгтэйг нь Эги гэдэг юм байна. Тэгээ тухайн Эгитэй хамт хог түүж яваад хүрлээтэй буюу одоо хутгалуулсан залуутай таарлцсан гэж ярьсан. Тэгээд тэр гурав нийлээд одоо өдөржингөө хог түгээд одоо явцгаасан байна. Нийлээд мөн адил тэр гурав архи уцгаасан. Тэгээд орой 21 цагийн үед одоо цэцгийн амьдардаг тараншаал руу очиж амарцгаая гэж яриад явсан юм байна. Ингээд тараншааны гадна талд иртэл одоо тараншаан дотор хоёр хүн байгаа нь мэдэгдэж байсан. Яг тэгэхээр тухайн хоёр хүн хоорондоо юм ярьж байгааг нь сонссон юм байна. Тухайн хоёр хүн нь ямар хоёр хүн байгааг мэдэх гэж хүрлээ төрүүлж буусан нь тэр байсан юм байна лээ. Тэгэд хүрлээ тухайн хоёр хүнийг харчаад дээшээгаа цэцгээ рүү хандаж доор эрэхтэй эмэгтэй хоёр хүн байна гэж хэлсэн байна. Тэгээд удалгүй намайг хүн хутгалчихлаа гэж хэлээд тараншаанаас гарч ирсэн. Цэцгээ гайхаад одоо хүрлээ хартал нүүр аман цус болчихсон. Баруун хэвлийн хэсгээс нь цус алдаж байжээ. Үүний дараа тараншаанаас шүүгдэж Б болон чимгээ хоёр гарч ирээд 120-ын буудлын чиглэлдээ алхаад яваад өгсөн. Тэгээд цэцгийн одоо тэр хавьд амьдардаг одоо эмээ өвөө гэх хоёр хүн байдаг байсан байна. Тэгээд тэр хоёр хүн дээр очиод цагдаа дуудаад өгөөч. Энд ийм асуудал боллоо гэж хэлээд цагдаа дуудсан юм байна. Ингээд хүрлээнд шүүгдэж Бэд хутгалуулан нас баржээ. Хохирогч хүрлээгийн хууль ёсны төлөөлөгч одоо хүрлээгийн талаар дараах мэдүүлгийг шүүхэд өгсөн байдаг. Би хүрлээтэй 1990 оны 5 дугаар сарын 23-ны өдөр гэрлэлдээ батлуулсан. 2005 онд бид хоёр хамт амьдрахаа болсон. Хаяа гэртээ ирдэг байсан. Хамгийн сүүлд 2017 оны 2 дугаар сарын 8-нд ирээд 2 хонцгоод 10-ны өдөр өглөө шуудаага үүрээд гараад явсан. Тэгээд тэрнээс хойш уулзаагүй хэмээн мэдүүлсэн. Шүүх шинжилгээгээр талигачин бид хэвлийн баруун дээд хэсэгт нэг удаа хатгсан. Тэр шарх нь өрс гэмтээгээд хэвлийн хөндий рүү нэвтэрч илэгний баруун хэсгийг хүртэл гэмтээсэн байжээ. Бас хамрын хэсэгт нь өөр нэг хатгагдсан шарх байсан гэж гарсан. Ингээд нийтдээ 2 удаа эр үзүүртэй зүйлээр хатгсан гэмтэл байна гэж үзсэн. Үүний улмаас илгэн гэмтэж их хэмжээний цус алдаад нас барсан хэмээн шүүхийн дүгнэлт гарчээ. Энэ мөн хийсэн хэрэгтэй шүүгдэж Б дараах мэдүүлгийг өгч тайлбарлан ярьсан. Тэрээр хэлэхдээ чимгээ бид хоёр 120 мянгатын орчим нэг тараншаан дотор сэрсэн. Гэтэл чимгээ чи өчигдөр төв зэнгэлтгийн орчимд нэг тараншаанд ороод хүн хутгалсан. Тараншаанд хоёр эмэгтэй нэг эрэгтэй хүн байсны эрэгтэйг нь хутгалахад нэг эмэгтэй нь гараад цагдаа дуудсан чинь чи намайг чирээд цухтаасан гэж надад хэлж байсан гих мэдүүлгийг өгсөн. Ингээд шүүгдэж Б 2016 оны 5 дугаар сард Зайсан скверийн орчимд барилгын хашаанд хамт архи ууж байсан хүнийгээ зодож олон тонны гэмтэл учруулж түүнийг алсан. Уг хийсэн үйлдэлээ нуун дарагдуулж түүнийг булсан байсан. Үүнээс удалгүй 9 сарын дараа нэг шөнийн дотор 3 хүний амь насанд хүрч нэг хүнийг алахыг завдаж олон удаа хутгалсан хэргийг үйлдсэн байна. Анхан шатны шүүгдэж Б хэд хэдэн хүнд халдаж хүний амь нас хохироосон гэмт хэрэгт буруутай гэж үзсэн. Тэгэхдээ тэр нь зүгээр нэг энгийн нөхцөл байдалд биш, одоо бие хамгаалж чадахгүй хүмүүсийг онц хэрсгийгээр хөнөөсөн гэж дүгнсэн. Түүнд шүүхээс бүх насаар нь хорих ялыг оноосон. Гэвч шүүгдэгч Б уг ялыг эсэргүүцэн давж заалтсан.
Давж заалдах шатны шүүх энэ хэргийг дахин нягтлж үзээд эцэст нь шүүх юу гэж шийдсэн бэ гэвэл гин буруутайг нь хэвээр баталж хамгийн эцсийн байдлаар бүх насаар нь хорих ялыг хэвээр нь үлдээжээ. Ийм нэг хэрэг 2016-аас 2017 оны хооронд болоод өнгөрсөн байна. Өнөөдрийн энэ одоо ярьсан хэрэг нь нийгмийн тодорхой хэсэгт тусгаарлагдсан доторгүй амьдралтай, архины хамааралтай хүмүүсийн өдөр тутмын амьдрал хэрхэн өрөндгийг мөн архиталт ямар аюултай үр дагаварт үргэж болдгийг бидэнд харуулсан харамсалтай жишээ байлаа. Арх хизээж хүнийг зөв зам руу хөтөлдөггүй. Харин эсэргээрээ уур бухимдал, зөрчил маргаан улмаар хүний амь насыг хохироох хүртэл ноцтой үр дагаварт хүргэдэг гэдгийг энэ хэрэг бидэнд дахин харуулж баталж байна. Зөвхөн энэ хэрэг бос өмнө нь гарч байсан олон ижил төрлийн манай суугаар яригдаж байсан гэмт хэрэгүүд ч гэсэн мөн адил архиталтаас үүдсэн байдгийг та бүхэн санаж байгаа байх. Тэгээ зөвхөн энэ хэргийг одоо сэрэмжлүүлэх зорилгоор та бүхэнд хүргэж байгаа гэдгийг бас санаарай. Тэгээ дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.